Тодруулж хэлбэл нийслэлийн төв болсон Сүхбаатар дүүргийн 5 хорог сонгон 250 хүүхдэд циркийн тоглолтын тасалбарыг өнөөдөр гардуулж өгсөн юм. Энэхүү тоглолтод хүүхдийн дрим боксинг баатрууд оролцож байгаа юм байна. Энэхүү аяныг зохион байгуулсан чөлөөт либерал залуучуудын холбооны зүгээс зарим хандивын аян эзнээ олж оновчтой очиж байгааг эргэлздэг хэлсэн. Тэд асрамжийн газар болон дүүргийн халамжийн хилцээр явж зохих албаны хүмүүстэй уулзсан байна. Гэтэл хандив болон сайн үйлсийн аянд хамрагцаар сүүлдээ бараг ханах шинжтэй болсон байна гэдгийг онцлон хэлсэн юм. Монголын либерал залуучуудын холбоо 11-р сарыг нийслэлийн соёлын өдрүүд нэртэй аян өргөнөлөхөр болсон байгаа. За бид нар энэхүү аяны хүрээнд Сүхбаатар дүүргийн 1-с 5-р хорооны хүүхдүүдтэй за энэ удаа сурагчдын амралтын тоглолт зориулан тоглож байгаа дрим бокс хөтөлбөрийн бонго үлгэрийн баатартай циркийн тоглолтын тоглолтыг хүүхдүүдтэй 500 хүүхдүүдэд үнэ төлбөргөөр үзүүлэхээр болоод за ингээд арга хэмжээгээр үргэлжлээд явж байна. Сүхбаатар дүүргийн хүүхдүүдийг тэр дундаас Сүхбаатар дүүргийн орсон сувчдыг яагаад сонгож авсан бэ гэхээр Сүхбаатар дүүргийн 1-с 5-р хорооны орсон сувчд маань нийслэлийн тойлц зөрхөнд орсон суудаг ийм орсон сувчд байдаг. За янз бүрийн соёлын арга хэмжээ, сайн үйлсийн аян, асрамж, халамжийн үйлчлэгнүүд ихэвчлэн захын дүүргүү тэр дундаа гэр хорооллоо ихээхэн зохион байгуулагддаг. За бид нар нийгмийн эмзэг бүлгийн зорилттой бүлгийн хүүхдүүдийг сонгож энэ дүүргээ сонгож авснаас их учиртай. Энэ төрлийн арга хэмжээ төдийлөн зохион явагддаг уу? За аяны гадуур үлддэг. За тэгээд хүүхдүүд бол өөрийн эцэгхээ сонгож төрдөг уу? За нийгмийн байдал бол тийм сайнгүй байгаа. За энэ үед эдийн засгийн хүндрэлтэй байгаа үед бол айл өрх болгоны хувьд бол төдийлөн хүүхдүүдтэй бас билээд худалдаж аваад үзүүлэх нь бас хүндрэлтэй байдгаа. Тэгэхээр энэ талаас нь бид нар энэхүү арга хэмжээг бас санаачлан зохион байгуулад явж байна. Ингээд циркийн тоглолт үзүүлж байгаа ах ихс нартай баярлалаа. Ялангуяа хүүхдүүдэд чиглэсэн арга хэмжээ хотын төвийн дүүргүүдээр орхигдох болсон байна. Тиймээс Сүхбаатар дүүргийн 5 хорог сонгож хүүхдүүдэд циркийн тоглолтыг үн төлбөргүй үзүүлэхээр болсон юм. Хотын төвүүдэд ч амьдралын боломж баг өрх толгойсон эцэг эхүүд байдаг. Тиймээс сурагчдын амралтыг тохиолдуулан хүүхдийн тоглолт зохион байгуулж байна энэ юм. Тарын аяны хүрээнд ихний ажил маань ингээд сурагчдын амралтаар эхэлж байгаа. Цагаараа дараагийн арга хэмжээнүүд бид нар ахмадуудад зориулсан арга хэмжээгээр үргэлжлээд явж тоор байгаа. Бас бид нэр 2-3 томоохон байгууллагатай хамтарч ажиллахаар ярьсан. За тухайн байгууллагуудын арга хэмжээг бэлэн болохоор нь тухайн үед бас хүмүүстэй мэдээлээд хамтарч ажиллаад байна. Монголын чөлөөт либерал залуучуудын холбоо нь 2009 онд байгуулагдсан юм байна. Энэ байгууллагад нийтдээ 6000 гаруй залуус нэгджээ. Харин байгуулагдсан цагаас хойш залуучуудад чиглэсэн тэдний өөрийн гэсэн үзэл бодолтой, санаачлагтай, ажилтай, орлоготой, нийгмийн итгэвтэй амьдралд хөдөлгөж чиглэсэн арга хэмжээнүүдийг зохион байгуулсаар иржээ.